За мина ноны хонго 33 дугаар хичээл хэлж байна. Энэ хичээл дээр юу сурахаа гэхээр захирах хэлбэр. За бич, унш, яв, дуул гэлтэй. Захиранд очиж байгаа хэлбэрийг үзнэ. Аа бас хориглох хэлбэр. Хөрч болохгүй шүү, гүйж болохгүй ээ, орж болохгүй ээ, ингэж болохгүй, тэгж болохгүй гэд хориглох хэлбэрийг икенай гэж хэлдэгтэй. Цукатай ба икенай хэрэглэж болохгүй ээ. Цаватай ба икенай хөрч болохгүй гэдэг бол за энэ хориглох хэлбэр нь арай өөрөөр бас яаж хэлэх вэ гэдгийг сурна. За өөр байна уу? Наранд маргааш 9 цаг сургуулийн өдрөө гээд хэлээд өгөхгүй юу гэд энэ хэллэг юм. Энийг өөрийнхөө одоо хэлэх заяа зүйлээ хэлээд энийг хэлээд өгөөч ээ гэдгийг яаж илэрхийлэх вэ гэдгийг сурна. За тэгээд хин нэг юм чамд тэрийг хэлээд өгөөрэ гэж хэлсэн те. Эсвэл хиний нэг ярьсан яриаг одоо 30 хүнд ингээд дамжуул хэлж аваад нараа найз чинь маргааш 9 цаг сургуулийн өдрөө гэсэн гэж хэлхийг яаж хэлэх вэ гэдгийг бас сурцгаана. На толгойд охин тийм гэсэн утгатай юм аа гэх мэтлэн энэний юм гэсэн утгатай энийг ингэж уншина энд тэгж бичээстэй байна гэсэн энэ хэллэгнүүдийг сурнаа. За захирах болон хориглох хэлбэр. За захирах хэллэг нь за үйл үүрэн үндсэн гурван одоо бүлгээрээ хуваагдаад хувирдаг байгаа. За нэгдүгээр бүлэг нь үгээс эр үйлчилдэг. Өөрөөр хэлбэл нэгдүгээр бүлгүүд нь бүгдээр үг төсөлтэй байгаа тийм каку, ику, ямо гэх мэтлэн. За тэгвэл энэ кугээсээ каку мен кугээсээ кэр үйлчилж чад. Каку, каке. Бичих, бич. Ику, явах, ике. Явах, яв. Ямо, яме. Унших, унш. Имж хөтлөвчин. А хоёр дахь бүлгийн үгс нь рүүгээ хасаад рог залгачихна. Рүү хасаад ро. Табэро, идэх, табэро. Ид. Миру, харах, миро, хар. За 3 дахь бүлэг нь хоёр хугаа тийм. Сүрүү болно курун. Сүрүү маань шир олоод курун маань кой ялцж байна. За хориглох хэлбэр нь маш амархан. Нөгөө жишээ хэлбэр дээр одоо жишээ гэдэг нь нөгөө каку, ику, ямо, табэро, миру, сүрүү, куру гэдэг нь жишээ хэлбэрийн араас на гэж залгачих. Тэгэл болоо. Савару хүрэх, саваруна хүрч болохгүй. Хаширу гүй, хашируна гүйж болохгүй. Табэро идэх, табэроуна идэж болохгүй. За ийм маш амархан хориглолтой аа. За ийм захиран тушаа болон хориглох хэлбэрийг ер нь бол дандаа эрэгтэй хүмүүс гол сэргэлт нь эмэгтэй хүмүүсний хэрэглэдэггүй. Аа бас настай хүн түүнийг хэрэглэж болохгүй. Эмэгтэй хүн хэрэглэх тохиолдол болохоор кайринасай гэдэг гэдэг одоо хурдан хараарай гэхий те хаяку кайринасай гэж хэлдэг. Насай гэж хэлээд өгдөг ер нь бол. Яманасай гэх мэтлэн наа хэлбэр дээрээ сая залгачна. Насай. За хурдан унцтэй. За тэгээд одоо энэ хоёр хэллэг маань ерөнхийдөө өгүүлбэрийн төгсгөлд эсвэл дангаараа хэрэглэгддэг. Нэг ингээ өгүүлбэрийн голд ороод ингээд хоёр үе холбоод идэх хүн ханаа штэ. Зүгээр шууд дангаараа ордог. Эсвэл өгүүлбэрийн төгсгөлд ордог. Жишээлбэл хурдан унцтэй. Хайко неро. За бичгийн оцроор гэх юм бол акурэруна тий? Ашта акурэруна маш бичгийн оцроор томоорэ зогс гэд. За минь цагдаа таньдаг томоорэ гэх юм бол зогс гэсэн үг байна. Хайрууна гэхээр ош болохгүй. Нэгэр цухтаарэ тий? Кажи кажи нэгэр гэх юм бол гал гал гарлаа шүү цухтаарэ. Ребето цукауна. За сахилгаанчдык бити эргэл. Хэрэглэж болохгүй. Өдөрсөн байгаа учраас хэрэглэж болохгүй гэмчлэн хэрэглэхэд хэрэглэнэ. За дараа байна уу? Наранд маргааш 9 цагт сургуулийн урд ирэх гэж хэлээд өгөхгүй юу? Найз нь ингээд утасчин те гэрлэн. За энийг яаж хэлэх вэ гэвэл моши моши наран самны наранд те хинт хэлэх じゃん. Ашта кужини маргааш 9 цагт гакконо майни сургуулийн урд гитэ кудасай. Ирээрээ гээд то цутайте ита даке масанка. Та цутайтай итэ дахин басанке гэж хэлээд өгөхгүй юу гэсэн утгатай. Хин нэгээр хин нэгэнд үг тэ өгүүлбэр хөөр хайлж байгаа зүйлээ дамжуулж аваад бол за тухай юу гэж хэлэхээ хэлээд тэгээд та цутайтай итэ дахин басанка гэж хэлээд өгөхгүй юу. За дараа нь ээж наранд хэлжин тэ нараа найз чинь маш 9 цаг сургуулийн үрд ирээрээ гэж хэлсэн. Гэж байна лээ гэж хэлээгэвэл нараа томодочига найз нь Кучини гакономайни. За 9 цаг сургуулийн өмнө гэдэг удаасаа ирээрээ то итэ машта гэж хэлж байсан. Мачлахмал гэж хэлж байсан тийм гэж хэлсэн гэдэг утга. Тэгэхээр хин нэгний яриаг өөр хүн дамжуулж хэлж байгаа тохиолдолд за юу гэж хэлсэн тийм тэрийг нь хэлэнгүүтээ то итэ машта гэж хэлэх нь
ингээл болов. За дараа чинь чи харъя. Сумимасен га Сузуки-сан ни кио маниавонай сумимасен то цутайте итадакамасен ка. За уурчлаарэ. Сузуки-сан ни кио маниавонай өнөөдөр амжихгүй нэ сумимасен уурчлаарэ. То цутайте итадакамасен ка. Гэж дамжуулаад өгөхгүй юу гэж хэлээд өгөхгүй юу. Юки-сан. За юки гэдэг нэртэй юм тийм юки-сан. Рай гэцэг хүний кайрамас. За юки ирэх сар нотроо буцнаа. То эттэй маш та гэж хэлж байсан. Гэж хэлсэн. За дараагийнх нь A wa B to iu i мэдээс. Энэ нь юу гэсэн утгатай гэхээр A нь B гэсэн утгатай юм. Тэгэхээр A B гэдэг дээр та нар одоо юу орлуулад хэлчихвэ штэ. За жишээлбэл goodbye те. Goodbye wa sayonara to iu i мэдээс. Тэм үү те? Тэм. За си то ямаас за ямар нэгэн мэдхгүй ханза асуухаар энийг юу гэж унших вэ гэж асууддаг гэсэн тий. Корей нанту ямаас ка. Коно канжу ямта нанту ямаас ка гэж асуух юм бол хариулт нь си то ямаас. За крома то ямаас, куцу то ямаас гэх мэт л өгч байгаа. Дараа нь ди то кайта ямаас. За жишээлбэл энэ юу гэж болох вэ? Дэлгүүр орох гэтэл хаалттай гэсэн бичиг үүдэг тийм хаалттай гэсэн бичиг байх юм бол тэр дэлгүүр хаалттай гэсэн утгатай тийм үү. За Япон хэлэн дээр бол ханзар бичигдсэн маа тийм хаалттай гэдэг. За тэгвэл корати хаалттай гэж бичээстэй байна гэж хэлэхийвэл хаалттай гэдгийг хэлээд токайта аримас гэж хэлж гинэ шүү дээ. За онгорхой гэх юм бол онгорхой гэдэг хэлээд токайта аримас онгорхой гэж бичээстэй юм тэгвэл орч болно. Хаалттай гэж бичээстэй юм гэхээр орч болохгүй. Орч болохгүй гэж бичээстэй гэх юм бол орч болохгүй нэ гэж ойлгох нь тийм үү. Тэгэхээр энэ одоо тэмдэгтүүдтэй хэрэглэгддэг одоо энэ хэллэгнүүд байна л та. За кин энски кин энски одоо утаа гаргаж болохгүй гэсэн байх тийм. Коре о нанто ёмимас ка. За энийг юу гэж унших вэ? Кин энски то ёмимас. Табако суна то ю имидас. Имидис. За энэ кин энски. За утааг орчон гэж уншнаа. Табако тамхиг сууна татаж сүүгээ татах татаж болохгүй гэсэн утгатай. За дараа нь TRI. За нүг хувцсны шашин дээр байдаг те TRI гэсэн тэмдэглэлийг тахсан бол гараараа уух юм те. За тэгвэл энийг харчаад соко те TRI то кайта аримасны. За энд ингээд гараараа угаана гэж бичсэн байна гэсэн чинь нүгдэн сооне син таку кио цуко анай нэ тийм биен шүү. Тэгвэл угаалгын машин хэрэглэхгүй нэ гэд ийм харилцаа яриа өнжинэ гэсэн үг. За тэгэхээр та нар нүг энэ хичээлийнхаа нөө шинэ үг тайлбар гэсэн ном руу ороод хамааралтай үг хэллэг гэсэн үгнүүд аа тэрэн дээр аа үгнүүдийг сайн харах юм бол одоо та нарын угаалгын машин болно гадаах нөө машины тэмдэглэнүүд аа орхийг хориглон хөдөлгөөн хориглон гэх мэттэй. Тэднээсээ ямар тэмдэгтүүд байдаг вэ? Тэдрийг чийжлэх авах хэрэгтэй. Гэх юм бол гомдсон явах чадах аа ийм ханз байна, ийм утгатай юм байна, ингэж унших юм байна гэх хэмжлэн дасгал хийхэд амархан байх болно. Тэгээд хичээлийн хэрэг ойлгосон бол маргааш өглөө бичгийн хоцроорой гэдгийг дотроо нь хэлээд үзээрэй, бичээд үзээрэй. За цухтаарай гэдэг юу гэж хэлэх үү те? Орой завтай бол хамт кино үзэгээд хэлээд өгч болох уу гэд. Хэрвээ завтай бол гэр нөлхөд туслаад өгч болох уу гэж хэлсэн. За энэ дөрөв үгэлбэг тэтэр дээрээ японоор бичээд үзээрэй. Хэрвээ та энийг одоо бичиж чадчих байх юм бол энэ хичээлийг зөв ойлгосон байна гэсэн үг. За баярлалаа. Тэгээд ойлгоогүй зүйлийг коммент хэлбэрээр хэвчээрэй. Баярлалаа.